За одоо бид бүгдээрээ дөрөвдүгээр асуултанд хэрхэн хариулах талаар харцгаая. Дөрөвдүгээр асуултанд хариулахдаа болохоор бид нэр дахиад рааныг ажилуулна. Дөрөвдүгээр асуултанд хариулахын тулд тэгээд энийг хоёр тийш нь баг зэрэг ингэж хөдөлгөж үзнэ. Энэ маань ажиллаж байна уу, ажиллахгүй нь. Энэ зарим нэгэн энэ күр маань Internet Explorer дээр гарч ирэхгүй байгаа. Мөн Mozilla Firefox дээр үеийн загварууд нь гарч ирэхгүй байгаа учраас та нар MIT-г руу орохдоо Google Chrome ашиглахыг би зөвлөж байна. Да тэгэхээр дөрөвдүгээр асуултанд хэрхэн хариулах талаар анхаарлаа хандуулъя. Тэгэхээр бидний нөгөө we of bootlow гэдэг нь болохоор энэ харагдж байгаа цэхэр шугам тодруулах үднээс үзгэрээ заая. Энэ харагдж байгаа цайвар цэхрийн урт шугам. Тэгээд дөрөвдүгээр асуултанд хариулахдаа бид энэ цайвар цэхэр урт шугам нь энэ манай нөгөө тод цэхэр графиктай хаана уцсаж байгааг нь бидний нэг хөдлөж байгаад олчж болно. Тэгээ миний тохиолдолд 520 пикосекунд дээр гэж байна. 520 пикосекунд гэж танд орсон бол энийг нөгөө нэг хариуныхаа юм дээр наносекундээр илэрхийлээд хийхэд болоо. Түрүүн хийснээр дахин давчихлээд 1 наносекунд нь 1000 пикосекундтэй тэнцэнэ гэдгийг анхаараарай. Ингээд бид дөрөв дөрөв асуулт хариуллаа.